За сайн байцгаана бүгдээрээ энэ өдрийн мэндийг хүргэе. Өнөөдрийнхөө бичлэгээр болохоор Brave Browser-ыг ашиглаж хэрхэн мөнгө олох вэ гэдэг талаар бичлэг орох гэж байна. За зарим хүмүүс мэдчихэж магадгүй Brave Browser-ийн талаар мэдгүй хүмүүс зориулж хийж байгаа болохоор мэдчихээ бол мэдээж үзэхгүй гэж болно. За хамгийн эхлээд Brave Browser гэдэг нь юу юм бэ гэхээр одоо бид нэр Google Chrome ашигладаг штеп. Тэгээд та бүхэн мэдж байгаа Chrome ашигладаг. Энэ Chrome нь болохоор одоо ноутбукийг их ачааллуулж маш их гацалттай байдаг. Brave Browser нь болохоор шинэ үеийн веб хөтөч бөгөөд одоо хурдан шуурхай ажилтдаг мөн элдв бусын зар сурталчилгаануудыг нь блоклтойгоор даваа талтай. Одоо энэ жишээ нь 5 зар сурталчилгаа болоо гэсэн байна гарч ирж байгаа жишээтэй. Ийм зүгээр веб хөтөч байгаа. За энэнгүүр яаж мөнгө олд юм бэ гэхлээр болохоор 3 аргаар мөнгө олж болно. Энэ browser яаж вэ гэхээр хамгийн нэгдүгээрт нь болохоор линкээ шеэр хийгээд тэрийг нь хүмүүс татаж аваад 30 хоногийн турш ашигласан тохиолдолд танд $1-7 орно. $1-7 гэдэг нь ямар учиртай вэ гэхээр тухайн татаж авсан хүн чинь хаана байгаа вэ гэдгээс шалтгаалаад $1-7 байгаа. Энэ болохоор $1-7 гэдэг нь $7 мэдээж дэлхийн том гүрнүүд Америк, Англи гэх мэтлэн тэгээд доошроо зэрэгэл буусараа манай улс бол $1 дээр очдог байгаа шүү. За нэгдүгээр арга нь болохоор энэ хүмүүс рүү линкээ явуулаад тэр хүмүүс чиний линкээр ч ороод Brave Browser-ыг татаж аваад 30 хоногийн турш ашигласны дараа чиний данханд чинь мөнгө орж ирнэ. За хоёр дахь арга нь болохоор веб browser-ээр одоо зарнуудыг элдв бусын зар блоклдог гэсэн шүү дээ. Тэнгүүтээ веб browser-аар зар блоклоод харин өөрөө болохоор зар үзүүлж одоо танд зар үзүүлсний бодлоо танд мөнгө төлдөг. Chrome дээр болохоор яадаг вэ гэхээр танд биднэрт зар үзүүлээд тэгсэр тэр мөнгөнийхөө 40-50% нь Chrome өөрөө аваад Google өөрөө аваад 55% нь болохоор тухайн контентыг үйлдвэрлэж байгаа хүнд нь өгөх журмаар ажилладаг гэсэн. Одоо YouTube үзэж байгаа зар сурталчилгаа гарч ирдэг шүү дээ. Тэр нь болохоор тэр бичлэгийг хийж байгаа хүн 55% мөнгө нь өгөөд 45% нь өөрөө авдаг. Цаатлын зар тавиулж байгаа байгууллагаас ирж байгаа мөнгө гэсэн. Brave маань болохоор цаанаасаа зар тавиулж байгаа хүмүүсийн мөнгийг аваад тэр мөнгийг нь үзэж байгаа тэр зар үзэж байгаа биднэрт ингэж өгдөг. Тодорхой юм шүү дээ. Chrome болохоор биднэрт ерөөс огт өгдөггүй шүү дээ. Тийм даваа талтай. Тэгээд зар үзээд нэг зар нь ойролцоогоор $0.5 гэдэг шүү. Нэг зар үзэл $0.5 гэх мэтлэн явна. За ингээд мөнгө олж болно. Хоёр дахь арга. Гурав дахь арга нь болохоор publisher гэж байгаа. Энэ нь болохоор YouTube channel ажилладаг ч юм уу, вебсайт юм ажилладаг хүмүүс болохоор тэрийг ингээ холбоод өгөнгөт Brave Browser ашиглаад таны тэр YouTube channel юм уу, вебсайт юм уу, тэрэн рүү чинь ингээ олон хандлт хийвэл танд сард 20 бат өгнө. 20 бат гэдэг нь болохоор энэ Brave Browser-ийн одоо крипто валют байгаа шүү. Basic Attention Token гэсэн товчил бат гэдэг өөрийнх нь крипто валют. Тэр нэ $0 бат USD гэж байгаа. Татаж авангуудаа линкээр ороод энэ browser татаад авчих $1.7 өгнө. Зар үзэх гэдэг нь болохоор одоо энэ. За энэ сард болохоор танд 42 зар харуулсан байна. Би 42 зар руу орж харсан байна. Тэр нь болохоор одоо $0.54 болж ирсэн байна. Шинэ цонхны гингүүд тэнцэн ингээ бас харагддаг. Одоогийн байдлаар $0.5 болсон. Энэ нь болохоор 2.1 бат буюу Basic Attention Token олсон байна гэдэг нь харагдаж байна. За энэ нь болохоор Brave Rewards гэж энэ on болгосон байгаа. Off болгочвол зар үзэх болчихно. Зар үзмэргүй бол on болгочвол ингээ зар нь хүрээд ирнэ. Settings дээр дарангууд ингээд цагт 5-ыг үз, цагт 1-ийг үз, 2-ыг үзэх юм өөр ингээд сонгож болно. Мэдээж зар үзээд мөнгө олчихё гэж бол 5-ыг нь дараад ингээд харчин. Тэнгүүд танд
notification байдлаар зар ирээд тэгээд тэр зар notification дээр дараад ороод зараа үзчихдэг гэсэн үг. Гэх мэтлэн ороод зараа үзэж болно. Тэгээд ингээ мөнгө олж болно. Гуравдугаар нь болохоор хэлсэн те. Ингээд би жишээ нь одоо миний channel руу web browser ашиглаад ингээ ороод хүмүүс үзээд байвал надаа баат өгөөд байх гэсэн үг. Мөн энэ дээр нь дарангуудаа channel руу тип өгч болдог өөртөө баатнасаа. За ийм ерөнхийдөө ийм 3 аргаар мөнгө олдох юм аа. За би өөрийнхөө болохоор олсон мөнгийг одоо та харуулъя. Харуулсан би. Би бригийнхаа аюу аккаунт руу орчлоо. За тэнгууд энэ ч одоо харагдаж байгаа групп 1, групп 2, групп 3 ингээд 5 групп байгаа. Таны одоо татаж авч байгаа юм чинь ямар группт хамаарч байгаас шалтгаалаад ийм мөнгө олно гэсэн үг. За энэ группт ямар хүмүүс ямар улсууд байгаа вэ гэх ингээ ороо харчаар групп 1-т нь татаж авах. Групп 1-т байгаа хүн таны линкээр татаад авчвал $7.5. Энэ нь болохоор зөвхөн Америкийн нэгдсэн улс юм байна. За групп 2 нь болохоор $6.5. Австрали, Канада, Франц, Германи, Япон, Шинзланд, Англи гэх мэтлэн групп 3 нь болохоор $5. Энэ нь болохоор Австрали, Бельги, Хонконг, Израиль, Итали, Малта гэх мэтлэн. Групп 4 нь болохоор Бразил гэх мэтлэн ингээд улсууд байгаа. За тэгээд групп 5-т нь болохоор манай Монгол орж байгаа. $1 өгнө. За иймэрхүү байгаа. За миний юг харуул одоо за өнгөрсөн оны 10 сард миний линкээр одоо нэг удаа амжилттай татсан байна. Нэг татсан одоо 30 хоноод нэг татсан нэг инсталл хийсэн нэг байгаа юм байна. 30 хоног болсон 0 гэж юм. Гол ойлгох нь болохоор энэ линкээр татаж аваад татсан байж болно. 30 хоног ашиглахгүй танд мөнгө орж ирэхгүй гэсэн үг шүү. Харж байгаа. Энд чинь ингээд зар маань ингээд notification байдлаар ирчдэг. Ингээд заран дээрээ дараад оронгууд харуулъя гэж бодож гараад ирлээ. Ингээд зарууд гарч ирдэг вебсайт ямар тэгээ янз янзын зар гарч ирнэ. Гэхдээ брowser их гоё тийм сүүлийн гоё вебсайтуудын зар орж ирдэг. За ингээд зараа харчлаа. Тэнгүүд одоо миний мөнгө нэмэгдсэн байна. $0.155. $215 баат болсон бод 50 баат 0.105 баат бичлээ гэсэн нэг цар. $0.5 бичлээ гэсэн. Гэх мэтлэн ингээд notification ирэл дараал ороод харчна гэсэн үг. За тэгэнгүүт за 10 сард ингэсэн байна. За энэ хэдэн сар? Энэ өнгөрсөн оны 9 сард би нэг болохоор өнгөрсөн оны 9 сар март сонирхож байгаа. Тэгээд линкийг нэг хүмүүс таньдаг хүмүүстэй явуулж ирсэн тэгээ орхисон байхгүй. Тэгж байгаа сая бүтэн санд нэг өдөр гинт нэрээ баат брифч нэрээ яадаг лээ гэж одоо гинт аккаунт руу орсон чинь харин $25 ороод ирсэн байсан. Тэгээд тэрийг татчих аваад өөрийнхөө дансанд авсан. Тэгээд нэрээ browser гэж нэр мөнгө олох арга байдаг шүү дээ гэдгийг санаад тэгээд бичлэг хийж байгаа. За 9 сард болохоор 5 удаа татаж авсан байна. Нэг инсталл хийсэн байна. 30 өдөр болсон бас байхгүй. Тийм болохоор хамгийн чухал нь 30 өдөр болсон гэдэг маань шүү. За энэ болохоор 8 сар өнгөрсөн 8 сараас эхэлсэн байна л да 6 удаа татаж авсан 3 нь инсталл хийсэн байна. Тэрний 3 нь одоо 3 нь 30 өдөр ашиглагдсан болохоор одоо надад мөнгө орж ирсэн байна шүү дээ. За нийт нь болохоор 12 татаж авсан 5 нь инсталл хийсэн. 5 нь инсталл хийсэн биш татаж аваад.
Тэнгүүтээ 3 л 30 өдөр ашигласан гэсэн. Тэгэхээр надаа эртвэл 3 хүний татаж авсан мөнгө нь орж ирсэн гэсэн үг шүү. За. За ингээд энд миний YouTube channel-д харагдаж байна. За одоо болохоор boss бол channel дээр бичлэг хийгээд яваад байгаа. За sound effect гэсэн ч одоо хийж байгаа юм. За иймэрхүү бичлэгийн одоо линк share хийх линк болохоор энд гэдэг. Referral link энэ copy хийгээл хүмүүст тараачна. За миний татаж авсан ерөнхийдөө ийм байгаа шүү. За ерөнхийдөө яаж мөнгө олохоо ерөнхийдөө ойлгоцсон байх гэж бодож байна. За тэгэхээр одоо саяныхаа За тэгэхээр би одоо энэ линкээ тавьчихна. Та нар тэнгүүд энэ линкэн дээр дараад орохоор одоо ингээд download Windows 64 bit. Таних 32 bit бол энэ дарчин, Mac бол энэ дээр дарчин, Linux бол энэ дээр дарчин. Таны ноутбукны үйлдвэрлэлийн систем ямар тэрнээс шалтгаалсан. За 64 bit би ингээд татаад авчихгоо. Ингээд дизайн нь л ярьдаггүй. За ингээд татаад авчихна. За татагдлаа. За татаж аваад install гээд yes гэж install хийж нэс. За би татаад авсан болохоор install хийхгүй. Одоо та татаж авсны дараа яах вэ гэж харуулна. За татаад авсны дараа та бүхэн publishers basic tokens-ыг org гэдэг ингээд авчихна. Би доор нь бичлэгнийхээ доор линкийг тавьчихъя. Тэгэнгүүт энэ линкээр ороод шинээр бүртгүүлэнгүүт яг минийх шиг ингээд үүссэн гэсэн. Тэгэнгүүт та нарт тусгай Edge channel гэж байж байгаа. Ингээд дарангуудаа YouTube channel-ыг холбодог вебсайтаа YouTube channel вебсайт байхгүй ч гэж бодчихвэл та бүхэн шууд YouTube руу ороод Google аккаунт байгаа байхгүй бол Gmail нээчихлээ. Gmail нэгэнгүүтээ YouTube руу ороод за минийх дээр болохоор шууд ингээд юу маань channel минь харагдаж байгаа. Та нарт дээр YouTube channel-гүй бол чи чинь шууд бүртгүүлэх гэж байж байгаа. Тэрэн дээр нь дарж ороод YouTube сувгаараа бүртгүүлээд орчихно. Тэгээд тэрнийхээ бүртгүүлээд орчингуудаа your channel гэдэг дээрээ дараад тэгээд сувгач нь үүссэн байвал та нар энэ YouTube channel гэдгийг сонгочихно. Энд Edge channel дээрээ дараад YouTube channel-ыг сонгочихно. Тэнгүүд чинь шууд ингээд Google хаягнууд чинь гараад ирнэ. Google хаяг дээрээ дараад ороод шууд сувгаа сонгоод амархан тэг болчих шүү. Тэгээд дараад авчингууд та нарт ингээд линк share хийх линк чинь ингээд харахад ингээд шууд ингээд гараад ирнэ. Чиний шууд reference link дээрээ дараад copy хийгээл тэгээд тэр линкээ найзууд руу таньдаг хүмүүс рүү явуулчихна гэсэн үг. За ингээд татаад авчна. За тэгэнгүүтээ зар бол ойлгомжтой ингээд ороод ирэнгүүт чи reward гараад ирнэ. Тэгээд reward settings гэж ороод саяны тэр энийг аваад авсан байх шаардлагатай. Энийг 1 цаг 5 гэдгийг таарчин ингээд үзчихнэ. YouTube channel холбогдсон чинь ингээд шууд бат ч ороод ирнэ. Бат ч нь бол ерөнхийдөө нэг сарын 7-аас 8-ны хооронд шууд автоматар upload гэдэг вебсайт руу орно. Энийг хэлэх юм биш үү? За энэ бат маань ингээд цугларч байгаа. Одоо минийх ингээд цуглараад байгаа шүү дээ. 2 бат бичлэн ингээд цугларч байгаа тийм үү? Энэ баатууд маань цугларч байгаа сарын 7-аас 8-ны хооронд upload гэдэг аккаунт руу орно. За тэгэхээр та бүхэн upload гэдэг вебсайт дээр аккаунт нэм гэсэн үг. За upload.com гэж орчихно. upload.com гэж ороод шууд шинээр бүртгүүлээд орсон гэсэн үг. За шинээр бүртгүүлэхийг одоо мэдж байгаа л үдээ сигнал гэдэг. Мэйлийг бичээл нууц үгээ гээл ингээл уулснасаа сонгоод next тэгэл явчихна. Хүндрэлтэй зүйл мэдхгүй zip code нь тэрийг бол мэдж байгаа гэж бодож байна. Миний өмнөх бичлэгүүдээр zip code яаж харах мах гэдэг
орсон байгаа болохоор ихэд асуудалгүй. За энэ дээр Апполд дээр болохоор иргэний үнэлэхнийхээ зургийг хийдэг нэг ганц өөр юм тэр байгаа шиг. Иргэний үнэлэхнийхээ зургийг хийдэг. Зураг авч өөрийнхөө селфиг авч яваад, иргэнийхээ үнэлгээ зургийг авч яваад, чанартай авч яваад. Өдөө шашаатантай гараад ирэх болохоор гайгүй байхаа л гэж бодож байна. За ингээд хийгээд Апполдо холбочингууд чинь одоо шууд энэ чиний publishers гэдэг рүүгээ шууд ороод ирэнгүүт энэ чиний connect одоо миний холбогдсон болохоор шууд connected гэж гарч ирж байна. Та нар холбогдоогүй болохоор энэ чиний connect гэж тааж ороод Апполдтойгоо холбочихно. Тэгэл ерөнхийдөө сар болгоно 7-8 хооронд мөнгө чинь шууд ороод явчихна гэсэн үг шүү. За нэг иймэрхүү байна. Тэгэл линкээ тараагаад мөнгө олчихно. Зараа үзээд мөнгө олчихвол эсвэл нөгөөдг нь болохоор YouTube channel ажилладаг, вебсайт ажилладаг бол тэрэнгүүр чинь ребрүүсээр таны тэр вебсайтууд руу чи орвол танд мөнгө өгнө гэсэн үг. За ерөнхийдөө нэг ийм 3 төрлийн аргаарлын веб браузер мөнгө олдог байгаа. За тэгээд өнөөдрийн бичлэг маань энэ хүрээ дуусчихээн. Та нар таалагдсан гэдэгт итгэлтэй байна. Туршиж үзье. Энэ бол баттай мөн биш гэл маргаадах юм байхгүй. Баттай би өөрөө мөнгөө татаж яваад үзсэн. Өөрч надаас олон зөндөө хүмүүс авсан одоо энэнгүүр одоо баяжсан хүмүүс байна Монголд. Тийм болохоор ингээ ашиглаад явцгаагаарай гэж хүсье. За ингээд цогыг маань subscribe хийгээрэй. Найзуудтай share хийж харуулаарай. За тэгээд дараагийн бичлэгээр дахин уулзлаа. Түр баяртай.